За энэ бол саксон бөмбөгийн одоо хэрэглэгдсэн саксон бөмбөг байна те. Тэгээ энэ бөмбөгийг бол манай тэнүүн бол маш авьяаслаг чадварлаг удирдах чадна. Тэгээ нөгөө талаар бол их сайн тоглодог те. Гайгүй. Гайгүй шээ би бичлэгийг харсан их мундаг тоглож илээ. Одоо хэдэн настай вэ? Одоо би 11 настай шүү. 11 настай гэдэг энэ саксон бөмбөгөр бол ийм сайн тоглож байгаа юм чинь ирээдүйд чамд их гоё боломжууд байгаа болоо гэж бодож байна. За бөмбөгийн ямарсан гард дуулаад өгч чи. За саяны тэмцээн урлаа амжилттай болов. Ямар тэмцээн боллоо? Сая U11 болоод улсын аварга шалгар болох тэмцээн болсон. U11. Анх удаа ер нь юм улсын чанартай тэмцээнд орж үзсэн үү? Ямар санагдав? Багууд их хүчтэй байна уу? Аха. Ялангуяа энэ бол манай үеийнхээ амир намхан байсан. Би яг тэр өөрийнхөө үедээ яг өөрөө намхан гэж бодсон боловч тэгээд яг тэр тэмцээнд ороод үзсэн чинь өөр амир өндөр юм шиг мэдрэв. Үгүй бүр яг дээдлийнх нь анги юм шиг харагдчихлээ ш. Дандаа тийм том анги өгч харагдчихлээ. Тэгээд айлын төв мөв болж тоглож байлаа. Өө тийм үү? Уулын төвөр тоглож чаддгүй байх. Аха. За хоёлаа одоо ингийн бидэн тас яг хоёул нөгөө нэг залаад бас нэг залалтай харуулъя тий. Бөмбөг эзэмсэн байдлыг бас үзэгчтэй бас хоёлаа харуулъя гэж бодож байна. Тэгээ би бас суралцъя гэж бодож байна. Чи надад нэг хитгэн тийм гоё хууралд ч юм уу тий. Гоё цаагаад өгч тоонтхгүй бас манай байгуулгын бас саксны тэмцэн болно. Тэгэхээр ахт нь хэрэгтэй байгаа байхгүй. Пикэнд бол цааж өгөх үү? За тий. Яадаг юм бол харъя. Одоо эхлээд би ингээ бөмбөг авна шүү дээ. За. Тэнгүү та яаж дамжуулъя зэ. За. Би шаналд амжуулла. Тэгээ та чамайг хамгаалах нь биш үү? Хаанхан гэсэн үг тийм. За. За одоо ингээд би бөмбөг авна шүү дээ. Одоо та намайг хамгаалж байгаа. Чи намайг бөмбөр зөгчихгүй шүү дээ. Зөгчихгүй. За за за. Одоо манай хүн сайн надад дамжуулж байгаа шүү дээ. Тэгээ би бөмбөг авсан. Одоо та намайг хамгаалж байгаа юм чи манай хүн буцаж ирээд тань дээр заслаа тавин гоо бийшээгүй шүү дээ. За тийм. Тэнгүүт манай хүн зөрөөд ийшээгээ эргээд гүй шүү дээ самбарлуугаа. Тэр хоёр талаас ингээд зүрэн шүү дээ. Тэнгүүт би тэр хүн лөөгөө ингээд шалан дээр пасс аяад нөгөө хүн чинь шууд урагшаага явах боломжтой байхгүй юу? Аа. Эсвэл манай хүнийг тэр намайг хамгаалж байгаа хүн дагаа явчих шүү дээ. Би тэгээ ганцаараа сулар чинь тэнгууд шууд шидэх боломжтой. Энэ бол хамгийн энгийн мэдээ хамгийн болон гаргаж өгөх юм байна тий. Одоо чинь би чамдлууд амжууллаа. Буцаж ирээд цаслаа тавьж өгөх юм байна тий. Би тэнгууд ийшээ чинь бүгээр та тэгээд ийшээ гүнгүүт нь би тань руу пасс аян. Пасс өгөө. За би гол оруулах. За ингээд ингээд хаал. Хөөп. Тий. Баярлаа. Гой гой аргу зааж гисэн дээ. Хоёлаа энэ манай яг энэ зочны хэсэг дээр хоёлаа гоё сайхан ярилцсанаа. За. За тэн үн 6 дугаар анги. Жохон цаашаа сууч. Тэгээ ахлуу хараад ярихад болно шүү. За. За. За би 6 дугаар ангийн сурагч тэн үн саяхан хөөх хитгэн бөмбөг залсан чи. Амьсгаадсан шүү. Чи ер нь өдрийн хитэн цагаар бэлтгэлээж юм. Ойд бол хичээлтэй болоод нөгөө нэг бэлтгэлээ хийж чадахгүй байгаа. Манай вагийнх нь нөгөө нэг хичээл нь ихэнх нь өглөө ороод Аха. Тэгээд багийн бэлтгэл хийж байгаа хгүй. Тэгээд намайг хичээл орж явахд тэр манайхан бэлтгэл хийдэг. Аа. Тийм болохоор би бэлтгэлтэй нэгсэн очиж чадахгүй байгаа. Аа, зөв зөв. Гэхдээ ер нь бол тэмцээн уралдаан болох төхөөд ирэх юм бол мэдээж бэлтгэл бол одоо мэдээж эхэлж байгаа лөө гэж бодож байна, тэ? Аха. Түл сая бол U11-ийн өмнө бол нэлээд сайн бэлтгэлтэй байсан уу? Аха. Гайвуус. За, саксон бөмбөгийн спортыг яагаад сонирхох болоод хэдэн жил ер нь хичээлж байна? Саксан бөмбөгийг сонирхоод одоо нэг 2 жил гарсан болж байна. Тэгээд яагаад сонирх болсон бэ гэсэн чинь би анх нөгөө нэг 8 9 настай даа юу хөлбөмбөг амирх сонирхдаг байсан бохгүй юу? За. Тэгээд PlayStation дээр найзуудтайгаа хөлбөмбөг тоглодог байсан. Тоглоод. За. Тэгээд манай найзууд бас зарим нэг сакс тоглодог. PlayStation дээр ганц тоглоод үзчихье гээд төгөө 18 тоглож исэн бохгүй юу? За. Тэгээд ганц хоёр тоглоод үзсэн чинь сонирхолтой санагдаад баяр цогт багш тэгээд төвшөө багш ванчаа багшийн удирдлагын доор би намайг өгсөн бохгүй юу? Оо за. Тийм тэгээд би тэр бэлтгэлд нь яваад одоо жил гарсан болж байна. Өө чи тэгвэл хөлбөмбөгөөс шууд саксан бөмбөг рүү орчих юм уу? Тийм. Хөлбөмбөгөөс яхад болчих жоо. Хөлбөмбөгч мөр дэлхийд аяр бүр хамгийн их одоо шинэ хөгжөнд дэмжигчтэй. Тэгээд бүр дэлхийн номер 1 одууд талд л ерөөсө тэнд байдаг шүү дээ. Тийм нөгөө нэг хамгийн их хүмүүс ингэж нөгөө нэг хамарсан спортын төрөлтөд бол ордог тий. Тийм. Гэхдээ би нөгөө нэг 90 минутанд 2-3 хон гол оогоод харж яхаа уйтгартай байх гэж бодоод. Тийм шүү дээ тий. Заримдаа бүр голгүйч тохиолдож байна. Тэгээд саксан бөмбөг нь болохоор ойролцоогоор хэдэн минутанд гол хийж гин? Ойролцоогоор нэг 50 одоо секундэн тий. Тий. Секундэнд одоо ороод 3-4 секундэнд шууд талбайгаа тойроод очиод 2 оноо хийгээл. Тэгээд заримдаа бүр 5 секундэнд гүйч шууд 3-аас шидэд оруулчих удаа тэгэл бүр 3 оноо шүү дээ. Тийм. Гэхдээ ер нь чамд ингээд одоо юу гэдэг ингээд хөлөөрөө нэг нь хөшөлж байгаа тий. Хөлөөрөө тоглож байгаа. Нөгөөх нь бол гараараа тоглож байгаа. Ялгаатай зүйлүүд мэдээж байгаа. Чамд ингээд анх саксон бөмбөглө орж яхад хэр санагдчихсэн бэ? Юу би яг бөмбөгөө эхлээд нөгөө авто заалмал авч яхад бөмбөгөө өшгөлж мөшгөлж тоглож байсан. Саксон бөмбөгийн бөмбөгөө. Тий.
Тэгээ шийдлүү чинь шууд хөшиглөд оруулах гэсэн юм уу? Энэ бол гэртээ бас жижигхэн шийдтэй байхгүй юу? Технологи хөшиглж оруулах гэж энэ бол зөндөө оролтож ирсэн. Гэхдээ тэрнээс бас амжилттай 3 4 байгаа байхаа. Хөшиглж зөндөө оруулж ирсэн шүү дээ. Хөө яг энэ сайн энэ чиний 3-аас шидэд гол оруулсан бичлэг байна шүү дээ. Тийм шүү дээ. Аав юусан бичлэг шүү дээ. Бичлэг нэ тээ. Ингээд эргэж болно. Чи аа тэмцээний үеэр чи үсээ ингээд боочт юм уу? Тийм. Чиний үснэр их таг юм аа. Нүтрө орол ядаргаад тийм шүү дээ. Тэмцээн үсэн дээр нарчингуудаа ялангуяа бүр энүүгээр ингээд татж байтаа. Юу гэж шүү дээ. За энэ бол сая юу 11 их уу? Тийм юу 11. Юу 11 дээр. Юу 11 дээр ер нь нэг тоглолтосоо хэдэн он авсан гэлээ? Нэг тоглолтын дээр энэ бол дунджилж хэлвэл яг 15 оноо авсан. Хамгийн их оноо авсан, өндөр оноо авсан гэвэл 25 оноо авсан. Пүүх 25 оноо. Дамжуулалт тэгээд самбраас бөмбөг авалтууд бас байгаа шүү дээ. Хамгийн анхны тоглолтын дээр бол 11 оноо, 11 самбар, 5 стил мстил, 6 ассист үзэтсэн шүү дээ. Ямар амар их үзүүлэлт гарч ирсэн юм бэ тийм. 25 оноо авдаг чи ямар багтаа тоглож ирсэн юм? Тэдний хөгжөөний дэмжигч нь амар байсан ч гэсэн би яг тэдний яг сонсохгүй байсан. Ба нэр сэтгэл зүйн нэр нөлөөлдөг бах тийм. Охтууд юу гинэ? Охтууд нь бүр өстой аа цай гэж өстой амар өрөлсөн. Үу чигт мөнгөртл. Сэтгэл зүй шууд нөлөөлдөг шүү тийм. Эсрэг багийнх нь танаа багийн дэмжигч нар чинь тийм цөөхөн байсан юм уу? Тийм, манай хөгийнхэн ерөөсө дуугархгүй. Зарим тоглолтын дээр хараал ингээл хөлийгөө. Сүүлийн тоглолтын дээр тийм. Үгүй нэр энэ тэмцээ үдсчихвэл гоё дэмжиж байгаа уулна сайн. Дэмжээл ингээд орилоод өгвөл тээ. Гай орилоод орилоод нүүнэ. Ти нүүнэ гэж ингэж мөнгөж дуурсан уу? Гүү, ерөөсөө дуурахгүй. Чи 20 чамаа гол мол ийхэд ти нүүнэ энэ төр гэд ингэж орилж ирэхгүй нь. Яг нэг ганц алгаа ташсан л байна. Гүн чи одоо ти нүүнэгийн тоглолтын дээр та бүхэн жоохон дэмжээд өгөрөө. Тэр дэмжлэг бас нэлээд хэрэгтэй шүү тээ. За одоо тэгвэл ер нь бол цаашдаа ингээд сагсан мөнгөөрөө хичээлнэ. Гой санагдж байгаа юм. Юу нь гоё вэ? Ингээ багийн спорт их гоё юм уу? Хамт бэлтгэл их гоё юм уу? Гол оруулах нь гоё юм уу? Хуурх нь гоё юм уу? Юу нь гоё сан гэдэг юм бэ? Энэ бол бүх юм л гоё шүү дээ. Тэгэл teamwork, тэгэл багийнхантайгаа гоё ажиллаал. Энэ бол багаараа байна гэдэг чинь маш гоё зүйл аахгүй юу, тий. Аха. Тэгэл багаараа бэлтгэл хийх гэдэг чинь бас гоё. Аха. Тий. Тэгэл багштай нь болохоор бас гоё шүү дээ. Бүгдээрээ бүгэнд нь оролдовд байгаа болчихно. Ямар гоё тий. Одоо ер нь нэр ингээ анзаар дарсна гэж ямар нэгэн спортер ингээ хичээлхэр их олон найс нөхөд ингээ хүрээлэлтэй болсон мэдээж танилцуулттай болсон мэдээж тий. Жирний сагсан мөнгөөр хичээлээд их олон танилцуулт олсон уу? Тий. Би хамгийн анхны нэг зүгээр нэг тоглолтын дээр одоо юу юм нөхөрсө тоглолтын дээр логарифм ингээ сургуультай тоглосон байхгүй юу? Тэгвэл тэднийхэнтэй одоо маш нөхөрсөг байгаа. Найзууд гоё юу? Найзууд байна. Цэцэн байна, Тэмүүлэн байна, Илбэг байна. Тэгэл зөндөө өөр хүмүүс байгаа. Тэмцээ уралдаанд ир бол маш олон одоо хүчрхгийн багууд байдаг шүү дээ. Энэ дотроос ямар багийг дэмждэг вэ? Тэгээ мөн ямар тамирчин дэмждэг юм бэ? Golden State, Stephen Curry-г дэмждэг. Оох, тийм үү. Тэгэл энэ бол одооны ихэнх хүүхдүүд Stephen Curry-г дэмжиж байгаа гэж би ер нь бол бодож байна. Аа. Тэгэл яагаад юм бол LeBron James биш үү? Уу. Яагаад гэвэл Stephen Curry ч одоо ингээд NBA-д бүр хувьсэл авчирчихэж байгаа байхгүй юу? Гураа шиддэг. Энэ бол дээр үед бол дандаа товтолдог. Энэ бол тохож мохгүй байгаа. Үзүүлбэр үзүүлэхгүй. Шидэж мэдхгүй. Зүгээр л самбартаа аяал зүгээр товтолчдөг байсан. Тэгээд одоо харуул Stephen Curry ер нь бол гураа шидэлтэй хувьсгалыг гаргаж байгаа байхгүй юу? Чи энэ бүгд ингээд судлаад өөрөө үзээд байт юм уу? Ямар сайн мэдлэг тийм бэ? За тэгвэл Монголоос. Монгол багийн тамирчид их мундаг байж та. Одоо шинэ тэмцээн уралдаанд нэгсэн их гоё одоо юу гэдэг цар хүрээж их том өргөн дэлгэр болдог болсон тийм. Тэгэхээр Монгол тамирчид бол Монгол багаасаа. Монгол багаас хэвэл хөлгөөдөө сэргэлэн л байна да. Сэргэлээхэн. Сэргэлээхэн л тийм шүү дээ. Өөрөөхөө бие авч явж байгаа байдал тэгэл гоё тайван тоглодог ухаантай тийм. Багаа сайн удирдах чаддаг л гэх юм тийм. Өөх. Чи ер нь бол энэ талын мэдээл мэдлэг их сайт юм биш үү? Ямар ямар зан чанарууд ер нь энэ сагсан мөмгийн тамирчинд байвал илүү амжилт гаргана гэж боддөг вэ? Энэ бол даруй төлөв тэгэл ухаантай тэгээ багаа удирдах чаддаг. Тэгээд энэ бол бөмбөгөө залхта талбайгаас сайн харж идэг юм бол ийм дөрөв юу үндсэн тий? Юу хэрэгтэй? Зан одоо юу гэдэг яг ийм чанаруудыг өөртөө суулгаж чадах юм бол их амжилт гаргана гэсэн шүү дээ тий. Одоо тэгтээ ер нь бол сагсан мөнгөөр хичээлэд бол тийм урт хугацаанд өнгөрөөг юм биш үү тий? Тий, нэг удааг ш. Жил гарan. Тий. Гэх хугацаа өнгөрсөн. Аха. Саний тэмцээн дээр ер нь насны ангил нь ямар ангилаар явагдсан юм бэ? Миний энэ одоо энэ ордог тэмцээнд бол 11 настай тэгэл нас дарж орсон баг бол байхгүй байсан шүү дээ.
Тэгэл. Оо тийм үү. Чөлөөтэйгээр хөлбөмбөгөө тоглож байна уу? Үгүй. Ерөөсө бүр хайсан. Бүр хайсан. Яагаад вэ? Хөлбөмбөг чадахгүй. Хөлбөмбөг ихтэй хэр хугацаанд тоглож син? Хөлбөмбөг бас нэг 2-3 жил тоглосон. Аха. Тэг 5-6 тагаас хойш л. Тийм байх тий. Ер нь ингээл талбай дээр гарахаар ямар мэдрэмж авдаг вэ? Талбай дээр авахаар ингээл яг өөрийгөө хожинол гэж бодоол өөрийгөө тайшруулаад дотроо юм бодоол. Аха. Би чадна гэж дотроо бодоол. Тэгж байгаа л тоглолт гэж. Аха. Тэгвэл хожиул хожинөөс хожидол тэрлээс гэл. Ер нь гэхдээ ингээд спорт бол мэдээж нөгөө нэг нь ялч нөгөөх нь хочдөг юм дүрмтэй тий. Гэхдээ одоо мэдээж ингээд хожих үе байна, хожигдох үе байна. Хожигдох яг ямар мэдрэмж төрүүлдэг вэ? Яг улсын аварга цай Сүхбаатарт хожигдол өстой бэр амар их үйлсэн шьт. Ү тийм үү. Яг үйлсэн. Улсын аварга хожигдж байгаа тийм. Гэхдээ ер нь энэ анх удаага орж байгаа шьт тий. Тий, анх удаага. Жил болгон болно гэсэн үг. Гэхдээ дараа жилээс болгож энэ нас чинь нэрэ жоохон ахуулчих юм шүү. Юу 12-т орж эхлэв шьт. Дараа жилээс. Оо, ингэж бүр юу 12, юу 13, юу 14 гээл дэше бид юм тий. Тий. Үу заа. Юу 16, юу 19 мөс хүртэл байгаа хаа. 19 хүртэл байгаа тий. Тэгээд дэше насан турш юм чинь шууд англи нэхэд өөрчлөгдөд явчих шít тий. Ер нь ихтэй ингэж уйлж явахдаа юу бодогдох вэ? Тэгэл яг яагаад тожигдчихоо гэвэл миний алдаа юу байваа гэж дотроо юм бодсон шít. За жишээ саяных тэр чи яг юу анзаарсан уйлж явахдаа? Уйлж явахдаа манай багийнхан жоох над шиг дахиад нэг ганцхан хүүхд байсан бол яг манай багийнхан төгс байх байлаа гэж. Тийм би нөгөө нэг өндөр хүүхдтэйгээ цуглах хосолч тоглохгүй бол болохгүй. Хоёулахны болохоор нөгөө нэг сайн тоглож чадахгүй. Гуруулаа байсан бол ядаж манай нөгөө нэг над шиг нэг дахиад нэг хүүхд байгаа шүү дээ. Тэр маань надж холбож өгөөд би оноогоо түгээд манай төв намайг алдсан шүү дээ. Тэнгүүд манай төв самбраасаа аваад дахиад задлаад энэ бол тэгж тоглох байсан бохгүй юу? Тэгээ хоёулахны болохоор би холбсон, шидсэн, давталсан, төвөө хийсэн, хамгаалсан юм уу энэ. Гэтэл уул нь чи шифар бүгдийг нь хийсэн юм биш. Ер нь гэхдээ үндсэн байрлал нь юу энэ талбай дээр? Яг ер нь бол үндсэн байрлал SF. Тий, SF эсвэл PF гэдэг дээр тоглоно. Аха. Гэтэл цаа юу бол бүр 5 байрлал дээр тавлан дэрэнд тоглосон шүү дээ. Тоглосон. Өөх, тэгвэл арахгүй юм. Гэтэл энэ бол мэдээж дараа дараагийнхын багийнхын гişүүд үндсэн мэдээж сайжирна тий. Тэгэнт яг ингээд ийм а өсөлтийн яг юм насан дээр байгаа учраас хүүхд толгонууд ингээл эргчлээс ахуулаад бүрэл мундаг болгоод өгч бодож байна. Тэгээ багаараа байх чинь л хамгийн гоё шүү дээ тий. Аруула тий. За тэнүүнтэйг ярилцахад үнэхээр гоё байна. Маш их тийм гоё мэдрэмжийг ахын чамаас авж байна. Маш олон үзэгчд бас авж байгаа болоо гэж бодож байна. Мөн үетингийнх нь найзууд нь гэсэн ямар нэг юм спортоор хичээлэх юм бас давуу талыг хоёулынх нь ярилцлагаас авж байгаа болоо гэж бодож байна. За ирээдүйн тэнүүний бас мөрөөдлийг сонсъё. Ирээдүйд бол ийм байтал тоглохыг хүсдэг шүү дээ. Ямар мундаг юм бэ? Манай Монголоос бас ер нь бол Америкийн одоо ийм лигүүд бас ингээд тоглож байгаа тохиолдлууд бас байгаа тий, тамирчид бас байгаа. Тийм учраас зам мөр тийшээ гарцсан учраас чамд ирээдүйд бол тийм боломжууд бас байгаа болоо гэж бодож байна. За маш их баярлалаа. Ярилцгаа таатай байна. 6 дугаар ангийн сурагч Тэнүүн байлаа. Тэнүүнийхээ цаашдынх нь яг энэ сагсан мөнгөнийх нь спорт болно. Өөрийнх нь бас өсөж байгаа тэр мэрэгжил болон хичээлд нь бас амжилт хүсье. За баярлалаа.